Улсын хурлын дарга бөгөөд ардчилсан намын даргаын хулд өнгөрсөн 4 жилд хийсэн бүтээсэн бүтээн байгуулалтынхаа хувьсгалаа ирэх 4 жилд үргэлжлүүлэх мөрийн хөтөлбөртөөр үр хангаан сонгогчдод уулзсан юм а. 2012 онд ардчилсан нам олоолаа болж засгийн эрх барьж эхлэх тэр үед дэлхийн зах зээл дээр уул уурхайн гаралтай түүхий эдийн үн огцсон буурсан байдаг. Энэ нь Монгол Улсын эдийн засгийг шууд нөлөөлсөн. За иймээс ганц тулгууртай эдийн засгийг олон тулгууртай болох ажлыг эхэлж бид суурийг нь тавьж чадлаа. 2012-оос 2016 онд бид мөнгөний бодлогын шинжилэл хийж 8 болон 50% хүүтэй ипотекийн зээлийг иргэдэд олгож, малчтад 10% малчны зээл, гэрийн хороолт амьдарч байгаа иргэдэд сайн ашаа хөтөлбөрийн 5% зээлийг олгох зэргээр иргэд рүү хандсан олон чухал ажлыг хэрэгжүүлж чадсан, цаашид ч үргэлжлүүлнэ гэдгээ илэрхийллээ. 5 толгоог биш 5 өшөө мал шүтэж хөгжиё. Экспорто хийя, маха гаргая, харшир ноцнолуураа эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэе, уул уурхайн бүтээгдэхүүний эцсийн болгоё гэдэг ийм зүйлүүд яригдж байна. Тэгэхээр энэ бүх ажилтаа бол уялдана. Өрөнгөө аймгаан малаараа улсад эхний 1-2-т явдаг. Тэгэхээр мал аж ахуй дээр хэрэгжиж байгаа бүх олон төслүүд бол үргэлжиж хэрэгжинэ. Гишүүн багтаа миний эхлүүлсэн олон ажил бол ажил хэрэг болоод амжилттай явж байгааг баяртай байгаа. Харин сүүлийн үед банк ярьж байгаа үрийн асуудалд ардчилсан намын дарга мөнгө тайлбар өгсөн юм. За энэ асуудлыг Монгол Ардын намын зүгээс өдөр бүр сүүлийн жилүүдэд тогтмол ярьж шүүмжлэх болсон. Үр гэдэг бол төлж чадахгүй зээлийг л нэрлэдэг юм. За өнөөдөр орон сууцнд орсон 84 мянган хүн бүгд үртэй юу эсвэл зээлтэй юу? Шууд 100 сая төгрөгийн байр худалдаа авч орон сууцнд иргэн бүр орж чадахгүй нь ойлгомжтой. За тиймээс ипотекийн зээлэр иргэдэд орон сууцжуулж байна гэж улсын хурлын даргаын зүгээс тайлбар хэлж байгаа маа. Дэлхийн нийт ипотекийн зээлээс илүү сайн арга, сайн санаа одоохондоо харахан олж чадаагүй байгаа гэдгийг ч тэрээр онцлсан юм аа.